таны их ажлын явцад сул зогсолт гэж байгаасгүй. Гэтэмчтэй өндөр үр ашигтай найдвартай ажиллагааг баримтлахын тулд найдвартай оригинал сэлбэг авах нь нэн тэргүүний ажил. Та өөрийн хэрэгтэй CAD-ийн сэлбэгэ parts.cad.com цахим хаягнаас захиалан авна уу. Ингэснээр та маш бага хугацаанд сэлбэгэ захиалж, их цаг хугацааг ажлын талбар дээрээ зарцуулж чадна. Хамгийн хурдан, хамгийн хялбар сэлбэг захиалга parts.cad.com.